Сайн байцгаан сонсогчдоо Хайгуулчин подкастын 8 дугаараар та бүхэнтэйгээ уулзч байна. Хайгуулчин подкаст цацагдж эхлэх 3 сарын хугацаанд SoundCloud болон Plus дэх хаягуудаар сонсогчдоо бүхэнтэй хүрч байгаа бөгөөд 34 улсын 80 гаруй хотоос давхурцсан доогоор 4000 удаа сонсогдсон гэсэн статистик мэдээлэлээр подкаст эхлэж байна. Энд нэмэх хэлэхэд тунуудахгүй Хайгуулчин подкаст маань Apple Podcast, YouTube хаягуудаар цацагдж эхлэх болно. Подкастын удаагийн төчнөр уулуурхай хүнд үйлдвэрлэлийн яамны СБТГ бодлого төлөвлөлтийн газрын ахлах шинжээч Геологийн ухааны доктор D. профессор Д.Алтанхуяг оролцлоо. Зочин маань подкастын асуултуудад хариулахаас гадна нөөцийн менежментийн системийн талаар тэр дундаа Австралийн Жорг, Канадын 43 улсуудыг Монголын MRC зэрэг нөөцийн кодексын тухай үнэтэй мэдлэгээ хуваалцлаа. Мөн салбарын хөгжилд залуус бидний оролцоо зэрэг олон сонирхолтой сэдвээр дэлгэрэнгүй ярилцсан сайхан ярилцлага боллоо. Ингээ бидний нэг цагийн ярилцсан сонирхолтой подкастыг та бүхэндээ хүргэж байна. Сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж байна. Хайгуулчин подкастын одоо энэ урилгын хүлээн авч зочноор оролцож байгаа тануудаа нийт сонсогчтойгоо өмнөөс болон оюухаа зүгээс баярлалаа. За баярлалаа та бүхнийг ч гэсэн энэ подкаст энэ ярилцлага өгч олон нийт ялангуяа салбарынхны залуучуудын дунд санс солилцохоор ингэж бас урилга ирүүлсэнд би бас талархаж байна. За та тэгээд манай подкастын сонсогч зориулээд өөрийнхөө одоо амьдралынхаа товч намтраас бас хуваалцаач. Анх хэдэн онд одоо сургуулаад өгсөн бэ? Хэдэн жил хаана ажиллаж ингээд. За би бол ер нь Улаанбаатарын хөгт. Хэдийгээр манай Завхан аймгийн Алдар хаан сумын ариад. За ээж бол Аранга аймгийн Батсангийн сумын. Өөрөөр хэлбэл хотод төрсэн боловч ер нь манайха ээж аваасаа одоо ах トゥ 10 жилийн дотор 5 хүүхэд гарсан байдаг. За би бол хоёр дахь нь гэж явдаг 4 эрэгтэй нэг охин байдаг. За манай тийм учраас одоо айлын юу гэдэг хоёр дахь хүүхэд учраас ойрхон насны ингээд ах トゥ ойрхон болохоор хавар 6 сар болоод хичээл хаагдангууд шууд нөгөө хөдөө ээж аав юм уу хөдөөний ах トゥ нэрлүүн нэг тийм хотын хүүхдүүд байдаг. Одоо ч байгаа. Зун болонгууд хөдөө рүү явчихдаг. Нэг тийм хөдөө зун багнасаа бүгд ингэ өнгөрөөсөн. Өвөл бол хөдөг тийм сайн мэдгүй мөртлөө зуныг бол дэндүү сайн мэддэг гэдэг юм уу да. Энэ утгаараа бол баг нэг настай байхаас ахуулаад 10 дугаар анги төгслөө ихэнхдээ Завхан аймагт тэгээд заримдаа Аранга аймагт 100 нас хүүхэд насаа мал дээр өнгөрсөн. Тэр чинь аймгийн төв дээр байхгүй шууд л авчиад мал дээр нэг хон хариулна. Тэгээ адуутай айлд очиж туслана. Айр гисүү зөөхт нь бас туслана. Тиймэрхүү маягаар л энэ багнаас өнгөрсөн. Тэгээд 1980-аас 90 оны хооронд бол 10 жилийн сургууль, бүрэн дүнд сургууль төгссөн. Төгсөхдөө энэ Улаанбаатар хотын 77 дугаар сургууль гэж Баянгол Октябрь гэж байсан. Одоо Баянгол дүүргийн 77 дугаар сургуулийг төгссөн. Яг 90 он 89-90 он гэдэг энэ нийгмийн өөрчлөлт гэдэг юм уу те эдийн засаг нийгэм энэ маш том одоо асар одоо би улам мэдрээд байгаа энэ том өөрчлөлт болж явах тэр үед бүх хүүхэд насаа социализм дээр өнгөрөөд яг оюутан болоод энэ залуу насаа бол шилжилтийн картны барааны гэдэг үеэр оюутан болоод манай үеийнхэн бол яг картны барааны үеийн оюутан. За тэгээд нэг докторж одоо эргээд энэ шинэ нийгэмд яаж одоо тогтож явах вэ гэдэг одоо бүх салбар тий одоо эрчим хүч гэдэг юм уу байрлал, геологи, уулуурхай одоо эдийн засаг боловсрол энэ бүх салбарууд ингээд хөл дээрээ яаж энэ зах зээлийн нийгэмд тогтох вэ гэдэг энэ цаг үед нь болохоор би шинжлэх ухааны технологийн сургуульд одоо өөрийнхөө төгссөн сургуульдаа өөрөөр хэлбэл 90-95 онд политехникийн дэд сургууль гэж байгаад тэрний геологи уулуурхай факультет гэж байсанд сурж ороод 95 онд төгсөөд тэгээд яг тухайн үед шууд одоо багшаар үлдэх юм санал тавьж исэн. Энэний дагуу ингэж одоо багшийн ажлыг ялангуяа ашиг нөхцөлийн эрэл хайгуулын багшаар ажиллаад тэгээ 2009 оноос хойш одоо уулуурхай хүнд үйлдвэрийн яамд
гэдэг миний түүх бол харьцангуй юм удаан хугацаатай гэдэг юм уу орчин үеийг бодох юм бол удаан хугацаатай доктортой тийм одоо явсаар байгаа өнөдөр хүрсэн. Өөрөөр хэлбэл энэ уулуурхай хүнд үйлдвэрийн яам гэх салбарын төрийн захиргааны төв байгууллагт бол 11 дэх жилдээ ажиллаж байна. Тийм хөл тавч түүх байна. За өнгөрсөн 2019 он бол бидний хувьд бол одоо геологи алга үүсч өгсөн 80 жилийн болсон. За шинжлэх ухааны технологийн сургуулийн 60 жилийн болсон байсан. Ингээ бодлоо бидний их олон түүхэн цаг үе таарсан. Одоо тэгшээд дайрсан хэмжил байсан. Тэгээд яг ийм одоо хөөг одоо бид нэр манай салбар маань туулж өнгөрсөн болохоор би эхний асуултыгаа одоо та энэ геологи эрс цэвлэгийн салбарыг салбартаа хэрхэн яаж холбогдов тийм. Яг энэ дотроо геологчийн сайхан мэргэжлийг ямар учраар ойлроо сонгосон юм бэ? Харин тий. Гоё л доо. Би бол яг өөрөө одоо хэлсэн хотын хүүхэдтэй. За нэг хөдөө мал дээр гарснараа нэг геолог гэдэг одоо ингэ сонгосон юм бол байхгүй. Зүгээр яг уу манай одоо аав маань бол эрчим хүчний бас эрчим хүч бол бас хүнд үйлдвэр. Эрчим хүч бол геолог уулуурхай эрчим хүч бол бас нэг ийм тогоон дотор орж нийлээ салаад байдаг. Эрчим хүч геолог уулуурхай яамч гэдэг юм уу, эрс цэвлэг эрчим хүчний яамч гэдэг юм уу. Иймэрхүү. Яг нь тэр нүүрсний уурхаагаараа дамжаад эрчим хүч үйлдвэрлэдэг гэдгээрээ ингээд нэг салбар юм шиг явдаг. Аав маань бол ер нь одоо юу гэдгийг төвийн эрчим хүчний систем гэдэг одоо хэрэгжүүлэгч агентлаг байдаг. Дархан ТЭЦ-ийн ерөнхий инженер, Улаанбаатарын ТЭЦ 4-р цэглэл станцын ерөнхий инженерээр анхныхны ерөнхий инженер тэгээд дараагаар нь бас ингээд 10 жил ажилласан тийм хүн байсан. Тэгээд би бол мэдээж өдөр болгон 100 туслан дарахтаа одоо юу гэдгийг дандаа станцийнхантай хамтдаа ингээд явдаг, хүүхдүүдтэй тоглодог. Тэгээд 10 төгсөх болоод ирэнгүүт нөгөө хүүхдүүд чинь ихэнх нь ээж аавыгаа дагаад бас нөгөө эрчим хүчний сургуульд орно ч гэдэг юм уу, эсвэл орохт нь хялбар байдаг ч юм уу, ийм нэг юм байдаг шүү дээ. Тэр одоо Эрдэнэтийн гогт ажиллаж байгаа хүмүүсийн хүүхдүүд бол гог руу илүү орчдог ч юм уу. Нэг иймэрхүү маягаар эрчим хүч рүү хазаах юм болов гэсэн юм бодолтой байжсан байхгүй. Харин манай бол юу гэж үтсэн гэхээр манай салбар бол хүнд салбар, эрчим хүчний салбар бол асар хүнд салбар. Өөрийнх нь төрсөн ах нь геолог хүн байсан. Тэгээд өөрийнх нь ахыг харахаар бол бас их гоё хөдөө явдаг, аз жаргалтай геологч хүн бол одоо бас үнэхээр одоо өөрт нь бол маш таалагддаг. Аав таалагддаг мэргэжлийг би одоо үүлж авахаар ингэж тэр хоёрын зөвшөлтсөөр намайг 9-р ангийн төгссөний 100 хинтийн цэнхэр мандалд Монгол Чехословак металл гэж одоо нэгдэлгээд одоо Чех Монголын хамтарсан энэ анги экспедицэд бол явуулсан. Яг гоо тухайн ангид явуулахад бас манай бас нэг төрлийн одоо аав ах маань Ж банзрагч гэдэг одоо геологийн албатай насчцуу 1939 онд төрсэн ийм ах маань байдаг. Жоншны бас 3 банзрагч байдаг. Тэрний хамгийн ахмад банзрагч нь. Тэгээд тэр ах маань Монгол Чехт ажиллаж байсан. Тэгээд намайг ажилчингаар явуулаад тэгээ би үндсэндээ бол геологийн ажилд бол 89 онд анх хинтийн цэгэр мандалд нэг ярьсан 50,000 масштабтай геологийн зураглал. За тэгээд тэр үед бол бас нэг эрдлийн ажлууд нэлээд явагдаад ингээд нөгөө ажилчин хүүхч юм руу очиж ажилдаг. Тэр нэг биното өрөмдлөгийн анги гэж өрөмдлийн Чехийн өрөмдлөгийн анги байсан. Биното гэдэг. Тэр бол нөгөө хүүтэн дайн 80-аад оны дунд үеэс Оросын холбооны улс тэгээд социалист орнууд ерөнхийдөө задраад нөгөө өөрчлөлт байгуулж яваад хүүтэн зэвсэг гэдэг дайны зэвсгүүдийг инхийн зориулгатай одоо хэрэглэхээр ингээд өөрчилж исэн. Тэрний нэг жишээ бол танкуудыг одоо геолог хайгуул уулуурхай салбарт хэрэглэхээр ийм хүнд техникүүдийг оруулж ирсэн байсан. Тэр манад ажиллаж байсан. Өөрөөр хэлбэл нэг танкийг одоо толгоо нь эргэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр толгоо эргэж байгаа хошууных нь оронд крантай. Тэгээд өөрөөр хэлбэл тэр бол одоо зөвхөн кран гэж байгаа байхгүй юу? Бүх юм танк. Тэгтээ ганцхан кран л юм. Яг тэрнийх нь хажууд нь нэг хос иж бүрдэл нь бол ийм өрмийн ийм одоо том диаметртэй өрөмдлөгийн шороо ордын өрөм хайгуулж. Одоо зүгээр УКС 22 ч юм уу ийм шороо ордын өрөмдлөгөөс арай өөр өргөн. Тэгээд тэр бол нөгөө цэнгэр мөндөлийн тэр цагаан дуглагын ордын хайгуул дээр ингэж тэр ангийн тэр дээр бол зэрэгцээд ажиллаж явах үед нь рейк бариад марксидрийн юу геодезийн хэмжилт хийхдээ тэрнийхөө тэгш ус мусыг тааруулаад юм болоо чехүүдтэй хамт тэгээд ер нь анх тэр одоо геолог төлөлт тавьсан. Яг гоо тэр ангид бол манай политехникийн дэс сургуульд эрэл хайгуулын багшаар ажиллаж исэн Дамбж Антсан гээд
Одоо улсын хурлын гишүүн байсан нөгөө санжаас нэг оюун энэ төр бол манай ингээд бас байсан. Би тэгээд сүүлд нь хожим бодохтой бас их дажгүй туршлагатай өшөө айгүй олон хүмүүс байсан. Нүдэн болор гээд жогсон гээд ингээд олон одоо геологууд байсан. Тэр хүмүүстэй одоо ажиллаад за геолог гэж нэг иймэрхүү юм байт юм гэж мэдээд дараа жил нь шууд геолог ингээд 90 онд 89 онд гэж яваад тэгээд 90 онд 90 оны зун яваад намрын орчлоо нэг тэгжил ер нь геолог талтай байсан та. Одоо бол яг 30 жил болчихж байна. Нэг тиймэрхүү л болж. Одоо геологч мэргэжлийг одоо аваагасаа өглөөд нэг энэ салбарт одоо орсон юм байна. Сургуультаа сурч байгаа хугацаанд 4 жилийн хугацаанд сурч байхад ч одоо үйлдвэрлэлийн дадлага гэж байгаа. Анхны үйлдвэрлэлийн дадлага нэг бол одоо анхны ажлын гараан дээр гарсан нэг юм сайхан тусламж танд юу байна одоо. За. Би ер нь хүмүүс өөрөөрөө бас аяа бахархдаг. Тэгээд би бол бас бахархдаг л хүмүүсийн яг ижлэх юм. Хүнээс ялгаатай юм бол баг баг. Тэр шилжилтийн үе гэдэг зүйл дотор хамгийн өмнө бол ерөөсөө оюутан бол 1-р курст ороод ийм хичээл үзнэ. 2-р курст ийм хичээл үзнэ. Одоо нэг сонгохгүй те бүх юмнууд ингээд төлөвлөнд. Тэгээд тасралтгүй сурахад 5 жил буюу одоо 10 семестр сурж иж сургуульд төгснө. За тэр үед магистр байхгүй тий. Зөвхөн бакалаврч байхгүй зүгээр л дээд боловсролтой инженер хэлдэг. Тэгээд 5 жилээр буюу 10 семестр тасралтгүй суралцаж төгсдөг тэр одоо хуучны боловсролын стандартын хамгийн сүүлийнх нь манай анги байна. Өөрөөр хэлбэл манай доотлын төслийнх нь 4 ахс болол тэгэл удахгүй нөгөө хичээл сонголтоос хамаарал 4-өөр төсгөө 4 ахсаараа төсгөө ингээд ийм юуны сонголтын систем рүү хайжмдаа шилжсэн. Тэгэхээр манайх бол яг нөгөө бүтэн 5 жил буюу 10 семестр ингэж сурсан ийм анги байна. Тэгээд яг одоо юу гэдэг яг тэр утгаараа харах юм бол 1-р курст намар хурж ирээд нөө сургуультай бүртгүүлэхэд шууд намрын аж ахуйд энэ толгоотын ногооны зойр дээр бараг 30-40 хоног үлээ төмсөд хураагаад луун хураагаад эсвэл зойрон дээр ингээд баахан тэгж ажиллаулаад тэгэнгүүтээ хавар болонгууд өвөл хичээлдээ яваад хавар болонгууд нөгөө ерөнхий геологийн дадлага гэдэг одоо аранга тариат одоо хорхын тогоо хүртлэх энэ заамар мамраар дайраад урсгал голын урсгал усны үйл ажиллагаа одоо нар тэгээ салхины үйл ажиллагаа галтуулын үйл ажиллагаа гэх мэтлэн яг л нөгөө юуны 1-р курсын оюутны үздэг хээрийн дадлага ажилд ингэж явж ингэж ихсэн. Мөн 2-р курстэй болохоор намар нь болохоор юунд явчихсан сансар сангийн аж ахуйд бас аж ахуйд явал хавар нь болохоор одоо структур геолог зун структур геологийн дадлагатай өмнө говийн мандлаа тэгээ хурж ирэх геофизикийн дадлагаа орхид хийгээд ингээд гэл ер нь 3-т ороход нь ерөөгийн сангийн аж ахуй руу намар нь явуулаад тэр чинь зун дадлагаад хурж ирж дуусаад хурж ирэнгүүтэл аж ахуй руу явчихсан шүү дээ үндсэндээ. Тэгээ ингээд 3 жил ингээд тойроод явцсан байл. Тэгээ сүүлийн жил нь үйлдвэрлэлийн дадлага гэдэг үйлдвэрлэлийн дадлага чинь би 94 онд тэр үед баг анхны хөрөнгө оруулалт орж ирж байсан бах Монгол улсад орж ирэх гэжсэн. Тэр нь юу юм бэ гэхээр Жасраагааг ерөнхий сайд байж ах үед Morrison Knudsen Gold гэж Америкийн компани Монголд орж ирээд бас энэ бороо 100 модны оройныг одоо судалж хөрөнгө оруулалт орж болох юм а гэсэн утгаар нь судалгаж хүмүүс хурж ирэхэд нь тэднүүстэй хамт нөгөө энэ бороогийн оройнд бас оюутны дадлага хийж явжсэн. Айгуу сайхан хүмүүстэйсэн. Чимдгой Огаан цэцэг, Симхаангой байна. Тэгээд намсраагаа гэдэг ингээд манай хүрээлэнгийн ус гол эрдэмтдтэй хамтдаа зүгээр санамсаргүй тэгээ явцсан. Тэр нь надад айгүй дурсамжтай. Тийм байгаа. Зүгээр яг хожим болвол тэгээд үйлдвэрлэлийн эхний дадлагыг чинь хинтийн дадалт одоо бас 50,000 зурглалын ажилд явсан. Гэхдээ голдуу нөгөө эрлийн отрядад нь явж шүүрх мөрх малтаа тэр чинь айгүй их цэвдэгтэй. Тэгээд нөгөө дөнгөж нэг доошгоо нэг за нэг 2 м хүрэх үгүй юу гэдгээс эхлээл тэгэл тодорхой цэвдгийн үе дээр очиод хурцж отвол ерөөсөө хөдлөхгүй. Яг юу мөстө каток шиг ингээд халтраал шавар. Тэгэл тэр чинь гисгэж дугуй муугаа олдвол их юм. Тэгэл шатааж байгаа дараа нь орол зоох чинь хөдөлдөггүй шүү дээ. Угаасаа арай гэсэн шаврын гараад авангууд ханнаасаа цэвдгүүрээр доош орсоор хоёр талынх нь хан нураал. Тэгэл ингээд нэг жоохон хэцүү. Тэгж байгаа цэвдгийн өнгөч нь бас гайг болчихно.
Тэгэл нэг эрэл рүүгээ ягаад ч юм тэгэл ингээд харахаар би бол ер нь эрэл хайгуул руу явсан зураглалын ажилд орсон ч гэсэн ерөнхийдөө эрэл рүү ингээд яваад исэн юм түүхүүд одоо хажим харахад бол ингэж л ер нь дадлагыг бусдын оюутнуудтай ижлэх явсан. Харин 95 онд төгсөнгүүтээ шууд магистрт залгаж орох гэсэн. Ягаад тэгэхээр сургуульд нөгөө туслах багшаар орно шүү дээ. Дөнгөж төгсөөд туслах багшаар ороход бол юу яа гэсэн магистрт сурсан дээр сурах ёстой гэдэг. Тэгээд магистр дахиад 2 жил үргэлжлүүлээ сурсан. Өөрөөр хэлбэл 90-97 оны хооронд 14 семестр сурсан байхгүй. Одоо уйларч мөлрөхгүйгээр яг ингээд үзээд тэгээд би ангаах сурж байгаа биш яг тасралтгүй 7 жил сурна гэдэг чинь бол нациг хүн арай ховор байсан байх гэж боддог шүү дээ. Тэр үед чинь бол 5 жил сурдаг байх чинь бол шууд сүүлд нь дүүцүүлэхээр мастер өгдөг байсан тий. Яг уу тэр үед чинь яг тэр үед бол дүүцүүлэх гэдэг юм гарааг байхгүй. Дүүцүүлэх гэдэг нь сүүлд гарч ирээд та нар 5-аар төгссөн юм бол дүүцүүлээ. Би бол тэр нь байхгүй болохоор магистр нь эхэлчихсэн бакалавр нь эхэлсэн учраас за сурах хэрэгтэй юм байна гэж сурцсан байхгүй. Тэр жоохон төвчөө хүлээсэн бол хүмүүс сүүлд нь 50,000 төгрөг өгөөч юм уу ингээд авчдаг юм гарцсан байсан. Зарим нь бол сураад ч бас авч ирсэн. Миний хувьд бол тгийгүү яг бүтэн 7 жил явсан байхгүй. Таныг яг анх одоо оюутан байж байгаа төгсөөд ингээд багшигээд эхэлсэн тийм мастер сурангаа тийм. Тэр үед бас яг нэг хөгжилтэй дурсан бас таарах яг анх одоо үлрэлийн өмнө тийм оюутан байсан хүн буцаад багш болоод оюутнууд хичээл заах гэхэлэр. Яг одоо ер нь бол яг ингээд тэр үед ингээд анх чинь улсын оюутан чинь ингээд стипенд аваад оюутан болж штэ анх 90 онд чинь тийм политехникийн дээд сургуульд. Тэгээд явцын дунд нь стипенд өгөхөө болчихсон. Уул нь бол 4 семестр онц сурвал Сүхбаатарын нэмжгээд бас нэг 50-100 төгрөг нэмдэг. Би бол бас ер нь онц төгссөн л дээ. Орохдоо ч онцоо орсон. Тэгээд нөгөө стипенд өгөхөө болоод сүүлд нь харин бүр сургалтын төлбөр төлөх маягийн юм яриад иглэнгүүд төгссөн оюутнуудыг нөгөө одоо яах нь мэддэхгүй байсан учраас одоо улсын үйлдвэрийн газар гэдэг юм цахиур компанид бас ингээд очиж уулзсан гэдэг ингээд явж ирсэн. Манай ингээс зарим нь бол тэр ороод одоо өөрөө судалгааны төвийн баг гэж бас заримдаа ярьдаг. Тэгээд тэнд бол ингээд зарим нь орж исэн. Би тэгээд нөгөө орж амжаагүй очиод уулзаад ингээд тэр явж хахад бол сургуулиас бас эргэж дуудаад чи багшлах уу гэсэн юм саналыг тавьсан. Манай профессор ухааны ухааны бол тийм санал бас тавиад тэгээд тэрний дагуу бол би орсон. Тэгээд дөнгөж багш болж байгаа хүн чинь саний хэлдгэр зөндөөл олон юмнууд байсан. Одоо ч гэсэн манай доотлын курсынхан ярьдаг л юм да. Өөрөө сайн мэдж байгаа мүү гэл. Тэгээд чи ми гэхээс хавлаад багш чинь бас өөрийгөө та гэж хэлүүлчих санаатай шүү дээ. Тэгтэл бол доотлын курсынхан бол одоо мэдээж энийг яаж хийх вэ гэсэн тиймэрхүү юм. Тэр ганц надад биш ер нь их олон залуу багш нар тухайн үед бол бүгдэнд нь л тийм юмнууд байдгийг. Гэхдээ энэ багш нартай хамтдаа нэг одоо хамт олон болоод дотор нь ороод ижлэгэн багш болоод тэгээ одоо юу гэдэг арга хэмжээнүүдэд хамтдаа оролцоод цагаан сар шинжил болоод ч юм уу ингээд дотор нь орохоор маш гоё үү. Би бүр тэрүүгээр өшөө бүр бахархаад байдаг байхгүй. Ямар шогч юм бэ? Хичээл заахад нэг сүрдээ зайгаад идэг учраас яг толоо очоод идэвс зүгээр нарга бол янз бүрийн сайхан хүмүүс идэг шүү дээ. Тий. Тэгж орж исэн тийм түүхүүд бол зөндөө бий л дээ. За та ингээд салбартаа бол холбогдоо 30 жил болсон байна. За багшилж исэн сүүлд нь төрийн албанд орсон. Тэгээд ер нь нэг энэ цаг хугацаанд танд бас нэг өөрийн гэсэн бас нэг юм тогтмол зөв дадал туршил гэж байдаг баг тий. Өөрийнхөө зөв үлгэр жишээ болгосон тий. Тэргээрээ баян тэр үйлдэл баян давтдаг тэр нь танд авчираад тийм одоо плюс нэмэх одоо давуу талыг олгож идэг юм үү гэдэг. Тэгээд таны ер нь жоохон энгийн нэг өдрийг ямар байдлаар өнгөрдөг вэ? Таны тогтмол хийдэг зөв дадал туршил юу вэ? За юу штэ ер нь яг хоо ингээд юм уншиж харж байхад бол баг жоохон амжилтанд хүрж байгаа улсууд гэдэг юм уу тэр талынх нь хүмүүсийн ер нь хандлагыг харахад бол жоохон өглөө их тусах хэрэгтэй юм санагддаг. Ялангуяа Монголын нийгэм бол өдрийн цагаар үр бүтээл тийм өндөр биш. Одоо ингээл хүн хажуугаас үрж ирэл өмүүлэндээ өөрөө хувийн ажлын дэглэм багтаа ингээд ажлаа төвлөрөөд ингээ гараас юм гарна гэж нэг аягүй чухал зүйл байна те. Ингээд үр бүтээлтэй ажлыг хийвэл аягүй чухал зүйл бол төвлөрөх те. Тэрэнд бол хамгийн том дэм үзүүлдэг зүйл бол өглөө эрт босох. Аливаа юмыг жоохон бодож нөгөө ингээд хөнгөө орчинд юм уу
өөрт саад болохгүй хөнгүү биш ер нь бол өөртөө саад болохгүй тийм орчин бүрдсэн цагт үед бол бүх юмудаа ингээд рефреш хийгээд ингээд мэдээд тэгээд системтэй ажил руу хаад дистралтай ингэж орох ийм юм бол аюул чухал. Тийм учраас би зүгээр багшилж явахдаач тэр ер нь хаанч байсан одоо энэ чээч тэр ер нь бол өглөө бол 6 цаг гэхэд бол босчихно. Яг манай гэрээс наашаа алхаж ирэхэд бол 1 цаг болдог. Тэр хүмүүс зүгээр алхдаг. Одоо ингээд суурин ажилтай болохоор угаасаа ч алхахгүй болохгүй юм билээ. Яг байнга алхахгүй л дээ. Тэгээд тодорхой хэмжээгээр алхана. Тэгээд юм бодоод алхана. Тэгээ хурж ирэхэд ажил бол үндсэндээ хаанаас эхлэх гэдэг юм нь бол ерөнхийдөө зэгцтэй болно. Тэгээ өглөө орж ирээд би бол заримдаа тэгж боддتي. Өглөө жишээлбэл би 7 цагт ирлээ. За 8-аас ажил эхэлнэ. За үндсэндээ бараг 9 цагт гээд эхэлнэ гэж бодоход өглөө миний 1 цаг 30 минутаас 2 цагийн дотор сууж байгаа ажлын бүтээл өдрийн тал өдрийн ажлыг амжуулдаг гэж би боддог байхгүй. Өөрөөр хэлбэл өглөө 8-9 цагийн үеэс эхлээд 12 цаг хүртэл цайны цаг хүртэлх хийх ёстой ажил бол дор нь зүгээр ажил зүгдрахад хийгээд дууссан байхад бас дотроо бардамжтай ер нь. Би бол ямарсан өнөөдрийн ажил бол ямарсан бараг ард марчлаа гэж үзнэ. Тэгээ өдөр бол мэдээж ажлаа хийдгээрээ хийн. Гэхдээ хараад байхад бол жоохон нэрийг юм хурд арай багтаа юм уу, дөвлөрөл арай багтаа юм уу. Тэгээ чанар нэг тийм хөвөт харагддаг. Ер нь өглөөний цаг хүний тархич гэсэн айгуу сэргийгүүд юм байна. Тэгээд айгуу үр дүнтэй байдаг л дээ. Өглөө жишээ нь өглөө та ажил дээр ингуудаад өдрийнхөө одоо төлөвлөгөөг жишээ ийм ажил амжуулах хэрэгтэй гэдэг төлөвлөгөө бас бичдэг байлгүй тийм. 10-аас 10 минут ч юм уу 5 минут ч юм уу тэрийг зарцуулдаг. Яг ажлын дистралыг нэг бичээд байх нь бол байхгүй. Зүгээр ер нь бол баг урд өдрөмж гэсэн явахтаа за маргааш иймэрхүү юм хийн гэдэг юм бол ингээд тавьчихсан. За хамгийн ихний хэлж ажил бол компьютераа гар дээр угаас тавьчихсан. Эсвэл харин доороо тавьчихсан. Хурж ирэл мартахгүй гэж бодсон юм. Тэгээд жоохон ажил ихтэй суугаад ер нь бол хүн жоохон хүний одоо амжилтанд хүрнэ гэдэг юм уу? За би одоо нэг сүрхий амжилтанд хүрсэн гэж өөрийгөө бодохгүй. Гэхдээ ямар нэгэн байдлаар бол сууж сурах хэрэгтэй. Ерөөсөө сууж сурах. Сууж сурна. Хэрвээ сууж ажил хийдэг бол сууж сурна. Хэрвээ чи хөдөлгөөнтэй байх юм бол амжилтанд хүрэх удаан хүрч магадгүй. Тийм учраас суун гэдэг бол айгүй том одоо юуны гараасаа юм гарах нэг том үндэс бол сууж сурах. Суун гэдэг нь өөрөө бас төвлөрөнч гэсэн агуулга байж магадгүй. Тэр айгүй чухал зүйл байна. Өдөр бол тэртээ энэ өнөөдрийн ажлын юугаар харах юм бол за харьцангуй төрийн захиргааны төв байгууллага гэд яам бол нэг их иргэд юм уу аж ахуй нэгжтэй уулзаад яриад янз бүрийн асуудал шийдээд байх нь бага. Ер нь бол эн чинь бодлогын яам тэгээд хууль дүрм журам те ингээд янз бүрийн тайлан төлөвлөгөө нэгсэн бичиг баримт иймэрхүү маягаар явдаг учраас бас нөгөө суухад их тухтай байдаг. Илүүт тусаад харьцангуй бага. Тэгэхээр бол өдөржингөө ингэ суучаад тэгээд ер нь орой бол би нэг суухыг бас боддгоо маа зүгээр ингэж боддгоо штэ. Ажил ихтэй хүн бол орой суудаг байх. Ер нь суудаг тий. Тэгэхээр рүү ажил барагдах юм чинь. Ажилдаа дуртай хүн бол би мэрэгжилдээ одоо ажилдаа мэрэгдэж юм бол мэрэгжилдээ өөрийнхөө юмдаа дуртай хүн бол хүссэн үсээгүй эрт ирдэг. Яг хийх ажил тэнд намайг хүлээгээд байгаа учраас баг нойр өрөхгүй гэсэн үг л дээ. Ажил зүгээр ихтэй хүн бол орой хэдэн цаг хүртэл сууж болно. Тэр би эрт ирдэг шалтгаан бол нөгөө талаас ажилдаа мэрэгжилдээ дуртай хүн эрт тусдаг юм байна даа л гэж би ойлгодог шүү дээ. За. Дараагийн асуулт бол би бас нөгөө бусд хүмүүс айгүй асуух дуртай. Тэрний юу вэ гэхээр мөрийнхаа өнөөдрөө бидний хийж байгаа зүйл маань зөв зүйл дээр явж гин үү? Ер нь зөв зүйлийг бид нэр барьж хийж чадж гин үү гэдгээ мэдхийн тулд энэ асуултыг асуудаг. Тэгээд хэрвээ та яг өнөө цаг үед залуус бидний насн дээр байсан бол хамгийн түрүүнд яг юу хийх байсан бэ? Юунд илүү цаг заваа зарцуулах байсан бэ? Яагаад? Харин тийм ээ. Би ч одоо яагаад гэдгийг одоо юу гэдгийг одоо энэ цаг үе дээр одоо чиний насн дээр байсан бол юу их вэ гэлээ шүү дээ. Ер нь хүний цаг хугацаа ер нь энэ цаг хугацаа гэдэг зүйл айгүй хурдан гэдгийг бол хүн болгоо ярьж байгаа. Одоо хурцгай шилжил байна тий. Одоо өнөөдөр 80 хүрчлээ.
Тэгэл саяхан л 60 он байсан баг л та. Тэгээ саяхан 70 он байсан. Тэгээ саяхан л 90 он байсан тий. Тэгээд ингээд цаг хугацаа тасралтгүй хүлээж байгаа учраас цаг хугацаатай уралдаж ажиллах хэрэгтэй байна л гэж байна. Өөрөөр хэлбэл одоо ингээд та хэд өнөөдөр ингээд хайгуулчин залуусуудад ингээд ямар нэгэн байдлаар нийгмийн идэвхтэй ингээд ажиллаж байна. Ингээд ярьцлага хийгээд олон янз бүрийн усудаас ингээд санал аваад ингээд явж байна. Тэгэхээр эцсийн зорилго цаашдаа хаа өрөх үү тий хэдэн жилийн дараа ямар том одоо юмны үндэс болж явж гинэ гэдэг юм чинь ирээдүй болж штэ. Тэгэхээр яаж игээд цагийг ямар нэгэн зүйлд тууштай зарцуулах хэрэгтэй байна. Энийг бол хүмүүс хэлээд байдаг. Би ч гэсэн ингээд энд тэндээс уншаад байдаг. Тэгээд уншаад өнгөрөх биш. Яг үнэндээ бол яг л тийм юм лээ. Өөрөөр хэлбэл одоо цаг өнгөрч байгааг мэдэхгүй ажиллаад те ингээд яваад байхад бол үр дүн нь хүссэн хүсээгүй хойноос ч гарч ирээд нэр хүнд нэмэгдэх тэрийг дагаад өөрийнх нь нөгөө хийж биелүүлэх гэсэн хүсэл чинь өөрөө одоо биелэхэд аюу хялбар болох ч гэдэг юм уу ийм юм руу шилжихэд аюу том суур болд юм. Тийм учраас одоо юу гэдгийг бүр их идэвхтэй одоо хурдан хүрээгээл би бол одоо боломжийг л ашиглаж алдаж болохгүй гэж болоод байна. Боломжийг айж имэх гэхээс илүү жишээ нь суух шаардлага гарвал суугаал байх хэрэгтэй. Явах боломж үлдэх юм бол явж л байх хэрэгтэй. Аль болохоор мэдээж амарч ялгүй байх. Гэхдээ ер нь бол боломжийг ашиглаж байх хэрэгтэй юм уу гэж ингэж хардаг. Тийм учраас залуучууд бол аюу их тийм цагтаа уралдах хэрэгтэй болов. Тэгээ хожим үр дүн нь бол ирнэ. Тэгвэл яаж гэдэг нь тэр өөрөө гараад ирдэг зүйл гэж болж байна. Та бас ярилцлагын ихэнд хэлсэн. Ер нь эрд цэвэрлэгийн салбар бол хүнд салбар дандаа одоо хөдөө явдаг, даарах хөөрөгч гэдэг юм уу тийм улс их ундаасах тийм цаг үе бол байдаг. Тэгээд энэ нь бол яг хүнд салбар. Тэгээ тийм болохоор бид таны дараачийн асуулт бол ер нь та хэзээ нэгэн цагт одоо магадгүй мэрэгдээсээ шантрах тийм одоо буцах ч гэдэг юм уу тийм үе гарч ирсэн үү? Хэрвээ тийм үе танд гардаг байсан бол та яг юунаас илүү одоо ирч хүч авч одоо өөрийгөө хорцолдог байсан бэ? Зүгээр мэрэгжлээс шантарч гэж юу ах вэ? Ер нь бол ажлаас зүгээр ажил их байх үед ядрах гэдэг юм уу, ийм үед шантрах тухай асуудал ирэх тухай. Зүгээр яг одоо юу гэдгийг шантрна гэдгийг бол 2-3 янзаар ойлгох байх. Биеийн хүчээр дийлэхгүй бол нэг шантарч магадгүй те. Үнэхээр энэ бол хүнд юм байна, юм байна. Барахгүй ажил байна. Үнэхээр ч одоо дийлэхгүй бол яг үү. Одоо сэтгэл санаа байна те. Ажил би ингэсэн чи одоо ийм нөхцөл үүсээд ингээд хийж чадахгүй ч гэдэг юм уу. Над бол нэг их тэгж одоо хүчтэй шантарч исэн зүйл бол байхгүй. Зүгээр айдаг юмнууд бол байдаг. Тэр бол шантархын нэг оршил юм уу да. Тэр юу гэхээр мэдхгүйгээс ер нь их яаж юм мэдхгүй байх гэдэг бол тэрнээс бол айгүй их айдаг. Тэгээд биднес чинь угаасаа энэ одоо юу гэдгийг одоо ингээд жил болгон хөгжөөд байгаа ч гэсэн би бол жишээ нь холбооны бүгд найрамд Герман улсад 3 жил орчим одоо докторийн сургалтанд явсан. Тэр бол аюу сайхан боломж байсан. Яг тэр Германы эрдмийн солилцооны алба гэж D.A.D гэж ингэж байгууллага бол миний одоо энэ Монгол улсад нэг тухайн үед 2000 оны ихэнх үед бол жилд нэг 3-5 монгол хүнийг тэр одоо стипендээр бол Герман улсад Германы засгийн газрын стипенд олгож ингэж суралцуулах юм боломжийг олгодог байсан. Тэгээд тэрүүнд нь бол би шалгалт өгөөд тэнцээд ингээ очсон. Очсон хойноо бол нөгөө энд чинь Монголд бол нөгөө бакалавр магистра цэвэр нөгөө Монгол юугаар явцсан. За тэгээд 90-ад оны үед нөгөө харилцаа холбоо байхгүй барууны сэтгүүлүүдийг мэдхгүй тэр үтгэл англи хэлээр бол мэдхгүй. За мэдхгүй гэж одоо нэг халтмалт үгтэй. Тэгээд ийм байдалтай очсон хүн чинь нөгөө одоо юу гэдэг шантрах гэдэг юм уу тийм юм шиг юм ажиглагдсан. За зөвхөн тэр нь бол би юм мэдхгүйгээсээ бол тийм хүмүүс чинь ингэж харж байгаа байхгүй. Тийм учраас надад олдсон боломжийг бол би ашиглаад жишээлбэл одоо хийшингээ ормыг судлана гэх юм бол өөрийнхөө авчирсан дээжин дээрээ бол орм хайж ормын петрограф хийх за халаах хөргөх одоо судалгаа хийх ийм юмыг бол жоохон цаг наргүй сууж исэн л да. Тэгэж одоо хэдэн зуугаар нь хэмжих хэрэг байсан юм уу гэж би одоо боддог байхгүй. Одоо бол хүмүүс харьцангуй зөв ормоо олоод
тодорхой тоогоор хэмжээд за мэдээж судалгаа хийж байгаа юм чинь магадлалтай байх ёстой. Магадлал бол n гэсэн тооноос хамаарна. Олон байх тусмаа магадлалтай ойртно. Ганц 2 бол алдаа ихтэй байх магадлалтай. Тийм учраас тэр тоо олон. Тэгтэл би хэдэн зуугаар нэмчихсэн байдаг байхгүй. Тэгээд бүр одоо мэдээж одоо юу гэдэг бүр төрсөкний доотлол бол цоорч байгаа. Модон сандал дээр бүр тийм цоортол илэгтлэн ингэж суусан байдаг байхгүй. Тэгээд бодохоор тэгээд дээр нь бол айгүй гоё номнууд ингээд чөлөөтэй мэдээллийн айгүй их ингээд онлайнаар орох боломжтой 9 шидийн гоё номнууд ингээд мэргэжлийн номнууд ингээд хараад ирэхээр айгүй өлөн байна. Ерөөсөө өөрөөр надад мэдээлэл айгүй дутагдaltaй байсан юм байна. Тэгээд тэр чинь бүлгээр нь ч болтохно хувилж авах ч гэдэг юм уу ингээд нэг тийм өөр юм болгох тийм айгүй тийм хүсэл шуналтай. Тэгээд тэрнийхээ төлөө өглөө оройгоо бас ингээд очиж суучдаг нэг юм байсан юм лээ. Тэгэхээр бол яг хөөр одоо тим юмнаас шантрахгүй яг учрыг нь олоод ингээд тэрж тусалж дэмжих хүн байхгүй учраас тим юм дээр бол айгүй ингээд одоо сэтгэл санаа зовлгүйгээр тэр мэрэгжлийнхээ төлөө сайн явах хэрэгтэй юм да. Тэгээд шантрах бол юм байлаач гэсэн тэрийг бол ер нь яаж ийг л давж болох хэрэгтэй. Ер нь бол давж туулах хэрэгтэй л гэж би бол харж байгаа юм тийм. Юулид ментор гэж ярьдаг. Ер нь танд тийм ментор авдаг жишээ хүн байна уу? Би тэр хүнээс тийм ментор ав. Тэр хүн миний ментор байсан гэдэг. Тийм үү. За би үгүй зүгээр одоо үлгэр жишээ гэж хэлэх гэж байна тий. Үлгэр жишээ авдаг байсан юм. Тийм. Яг хоо мэдээж тийм хүмүүс зөндөлдөө би чинь бас нөгөө олон багштай хүн тий олон багштай хүн байна. Одоо миний одоо докторийн ажлын удирдагч бол нэг герман профессор байгаа. Нөгөөх нь бол гэрэл багш. Миний тэр саяны явсан тэр судалгаа бол сэндвич гэж тий сэндвич гэдэг чинь одоо ингээ ээлжсэн махгүй ээлжсэн ийм юу байсан. Сургалт байсан байхгүй. Монголд удирдагчтай, Германд удирдагчтай Монгол судалгааныхаа ажлыг эхэлнэ. Германд бүх судалгаагаа хийн. Яг тэр тоног төхөөрөмж тэмцээ байж байгаа. За тэгээ буцаад энэ ч хамгаалдаг ч юм уу нэг юм биш. Тэгээд ер нь ингээ харахад бол одоо манай гэрэл багш бол өстой гайхалтай одоо яг ярихгүй байхын аргагүй манай энэ одоо геологийн салбарын боловсрол тий шинжлэх ухааныг ингэж яг олон шавнарт хүргэсэн ийм багш байна, гэрэл багш байна. Яг уу мэдээж дурдах хэвээр хүн бол одоо яг миний энэ хайгуул нөөц гэд миний өөрийн бас нэг жоохон дуртай энэ чиглэл рүү одоо чиглүүлж дурлуулсан хүн бол ухнаагш байна. Үйлдвэр талаас бол би хин Жамсан Дорж-Юндэнгийн бол бас одоо юу яаж үйлдвэрлэхийн сан гэсэн юм бодол байсан учраас бас нэлээд хэдэн жил хамтдаа одоо хөсгөл ч юм уу шөө говийн нутгуудаар ч юм уу бас нэлээд хэдэн жил бас дагаж ажилд бол суралцж ингэж явсан баг. Тэгээд ингээ харахаар дахиад нөгөө жоохон ашигт малтмал тал руугаа эрэл хайгуул руугаа хазаасан юм юунууд руу. Тийм ч учраас нөгөө сорьц авалт тэг өөрөө нөгөө хичээл зааж ирсэн учраас сорьц авалт тэг сорьц боловсруулалт тэгээд сорьцын шинжилгээ одоо гадаад дотоод хяналт ч гэдэг юм уу те юу хүнсэлж эцээст энэ нэг газрын хөвлөд хүнд ашигтай эдийн засгийн үр ашигтай юм болох вэ гэдэг тэр одоо чанарын хяналтуудыг аягүй сайн хийх ёстой юм байна гэдэг энэ нөгөө суур үзэл энэ онлайн зэгцтэй юмнууд бол тэндээс гарч ирсэн гэж би боддог. За энэ төрийн албанд ажиллаж байгаатай холбоотой бас нэг сайн бас одоо дагаж хармаар хүн бол энэ санжаа Дорж-Юндэнгийн гэж би боддог. Зүгээр яг урд нь 1972 оноос 82 оны хооронд хэвлэгдсэн Хайгуулчин сэтгүүл дээр санжаа Дорж-Юндэнгийн тухай үед бичижсэн зүйлсийг хараад мөн одоо Монголын геологийн 9 эрхэм гэдэг нөгөө бүтээл голлож 9 клубээс гэдэг эрхлэн гаргаж байгаа D санжаа Дорж-Юндэнгийн бол энэ төрийн ажил болон мэрэгжлийн аль тал дээрээ бол бас яг түшиж бас дагаж харах явах хэвээр хүний нэгэ гэж ингэж би дотроо бас боддог юм.
Таны докторийн диссертацийн сэдэв юу байсан бэ? Минийс чинь юу штэ. Би тухайн үед нэг мэдээгүй. Ер нь нөгөө дөнгөж багш болоод гисэн штэ. 95 он төгсөөд тэгэд 97 онд баха завхны дөрвөлжин суманд Баян Айраг гэдэг алтны үндсэн орд байгаа. Одоо олборлолт явуулж байгаа. За алт зис гэдэг ингээд нэрлэдэг. Ер нь бол цус хэлбэрийн удирдлагтай гэж үздэг. Тэгээ энэ орд дээр би эрүүл үнэлгээний ажил, улсын төсвийн хөрөнгөөр эрүүл үнэлгээний ажилд нь 25 мянган масштабтай үндсэн ордын зураглал тэгэл зорьцолт мөрсөлт явуулж байна. Энэ ажилд би өөрөө бас геологчоор 97 онд явжсэн байхгүй. Тэгээд тэр бол надад хамгийн анхны нэг үйлдвэрлэл дээрээс нэлээд том дататай материалтай зураг дээж үр дүнтэй ийм материал байсан. Энийг ашиглаад миний докторийн бас нэг Монгол талын давхар удирдах гэсэн хүн бол талигаач бачаргал багш байсан байхгүй. Тэгээ бачаргал багш бол бас ашигт малны чиглэлээр бас л том эрдэмтэн хүн байсан. Тэгээд бачаргал багш бол ийм хит хитэ объектуудыг надад зөвлөсөн. За алт үегээ чи Баян Айраг байна, Дунчарын гол байна, ийм объект хатан судалгааны бэлтгэл гэдэг юм уу те. Ийм объектуудыг чи авч судалгаа хийх хэрэгтэй. Ер нь бол их сургуульд багшилж байгаа хүн бол ер нь эрдмийн зэрэг цол хамгаалах шаардлагатай. Өөрөөр хэлбэл их сургуулийн багш гэж байгаа бол өөрөө заавал судалгаа шинжилгээний ажил хийх шаардлагатай байдаг учраас би бол зайлшгүй судалгааны ажил нэг л багш болсон л бол тэр хийх хэрэгтэй. Тэгээд ер нь яг багш болохын далмаар нь бол багш болохын нэг том давуу тал бол ямар ч хүн хэрвээ би бол залуучуудад бас хэлмээр байгаа байхгүй болж игэл ажил те ажил гэсэн. Тэгээд дээр нь хаяа ихтгэл тавь лекц унш тийм ээ. Тэгэхээр хүн нөгөө хийх гэж байгаа ихтгэл тавих гэж байгаа юмд чинь хүн айгүй сайн бэлддэг өөрийнхөө ярих гэж байгаа юмд бэлдээд тэгээд тэрнийхээ дагуу бэлдснээсээ болоод өөрийнхөө мэдлэгийг ийм зэгцтэй болгодог. Өөрөөр хэлбэл одоо ийм систематикнд оруулаад ийм зүй тогтолд оруулаад энийг хийгээд ингэж яваад хамгийн сүүлд нь ийм төрнэ гэсэн ийм уялдаа тэгээд мэдхгүй зүйлээ баттгах ийм аюул сайхан боломж бол багшлах ажил байгаа. Ер нь хараад байхад бол тодорхой хугацаанд нэг хичээл заах юм уу тодорхой хугацаанд ийм багшлах бол мэдлэг чинь зэгцтэй болдог. Ер нь олон талын мэдлгүүд нь зэгцтэй болдог. Тэгэд ийм юм дээр бол бачаргал багшийн тэр хэлсэн. Тэгэд би нөгөө тэр зөвснөр бачаргал багшийн зөвснөр бол нөгөө Баян Айргийн цус хэлбэрийн хөдөлжилтийн гарал үүсэлт гэдэг объектоор одоо Монголын объектоор хамгаалаад хамгаалсан байна. Тэгээ яг бас одоо тэр үед бол эн чинь хайгуул хийгдэггүй байсан. Тэгээ сүүлд ингээ орд олцохоор бас аюу бахархмаар байдаг байхгүй. Тэгэхгүй бол судлаа хийсэн объект маань ингээд жоо хөлдсөн ч гэдэг юм уу ингээ хөдлөхгүй бол бас яг нэг хэрэг. Гэхдээ ингээ хөдөлчөөр бол өнөөдөр яг ч юм чинь би бас судалсан гэдэг тийм бахархал цаана үлддэг юм билээ л дээ. За одоо хоёлаа асуултаа жоохон салбарынхаа одоо хөгжил гэдэг юм уу салбар руугаа илүү ярилцж эхлэе. Тэгээд эрдэнэ геологи эрдэнэ соёлын салбарын хөгжлийг тааж байгаа юм өнөөдөр юу гэж үнэлж байна? Монгол орн аль түвшин дээр одоо явж байна гэдэг юм а тий. Энэ салбарын хөгжилд одоо залуусын оролцоо жоохон яг ямар байр суурьтай, ямар байх хэвтэй. За яг би бол энэ бас энийг ингээд бүрэн дүгнээд хэлэх ёстой хүмүүнөө биш үү те. Өөрөөр хэлбэл салбарын хөгжил тийм явна, ийм явна гэдэг юм уу. Зүгээр харьцангуй энэ ажлыг хийж байгаагийн хувьд гол ажилд нь бас ингээд оролцоод явдгийн хувьд бол бас нэг тийм багцаа бол байна. Яа харахгүй сая одоо 80 жилийн ойгоор тэр нардад дурсах 80 жил гээд бас нэг ном гаргахад бас нөгөө тэр ажилтай холбоотой бас нэлээд юмнуудыг бас судалж харж ингэж салбараараа бахархаж байгаа юм л та. Яа харахгүй 1950-ад оны сүүлд 57 он гэдэг байгаа шүү дээ. Геологийн шинжилгээний газар байгуулагдсан. Тэгээд 1980-ад оны сүүл хүртэлх энэ хугацаа бол Монголын геолог бол ер нь дэлхийд тутахааргүй хэмжээнд бол тэгж сайхан хөгжсөн юм байна лээ. Тэр бол эдийн засгийн хамтран туслах зөвлөлийн гишүүн орнууд гэдэг ийм байгууллага 60-ад оны эхэнд ингээ байгуулагдчихад тэрний геологийн нь болохоор Монгол ахалж байгуулахаар бол тэгээд тэрэнд нь Унгар, Чех, Польш, Орос гэдэг бүх юмнууд манад дээр байгуулагдаад ингээд явсан. Манай салбар чинь тусдаа геологи яам болтлоо тэгж том хөгжсөн. Би бодохдоо энэ том давалгаа өнөөдөр хүртэл ингээд хөрхи энэ салбарыг бол аюул том нэр хүндтэй бас ингэж авч яваад байна гэж ингэж хардаг. Тэрнээс ч бас зүгээр одоо хавсраг гэдэг юм уу жижиг одоо заавал уулуурхай яам гэд геологийн тийм том биш
бүр жижигхэн байх боломжтой байхгүй. Тэгтэл манайх бол яг үнэндээ бол бас л нэлээд өндөр түвшинд яг геологи ярьдгүй ч гэсэн айгүй өндөр тийм потенциалтай нэлээд чухал оролцоо бол байгаад байдаг. Тэгээ ингээ харах юм бол сүүлийн жилүүдэд зах зээлийн систем шилжлээ. За тэр үед нөхөл гараа олох гээд ингээд салбар бол ингээд 40-аад явж байна. За ингээд нэгдэнгүүт хүмүүс ингээд гадаад оронд болон дотооддоо ингээ олон их хэмжээгээр сургууль төгсөөд явж байна. За энэ хүн салбар хөгжинэ гэдэг бол хүний хөгжилд гэж болгоод байгаа шүү дээ. Өөрөөр боловсон хүчин хүний нөөц нь өөрөө мэдлэг чадвартай байх юм бол явдаг гэж. Өөрөөр хэлбэл дэлхий дээр харьцуулахад хаана явж байна. Тэгэд маш эрт одоо юу гэдэг 90-ад оны эхлэхэд л одоо жишээ нь баясгалмагч ч юм уу ингээд зайнаас тамдан судлалын чиглэлээр ч юм уу ингээд одоо баг газар зүйн бус мэдээж явдаг ийм агаар сансрын судлах судалгааны ажил тэгээд одоо хайгуулын салбар дээр бол гадаадын хөрөнгө оруулагч нар орж ирэхэд манай Монгол залуучууд бол одоо тэр хэмжээнд маш хурдтай ингэж хөл гар нийлүүлж ингэж алгаж ирсэн. Эхлээд бол айгүй зовлонтой байсан. Тэр дүүхийг бараг хүн болоо мэдчихэж байгаа. Одоо бол ер нь өөртөө авч явдаг болсон шүү дээ, тий. Гадагш байгаа зөндөө залуучууд ирж байна. Тийм учраас би манайх бол бас нэлээд тийм байгалийн ухаан талдаа бол их тийм чадварлаг юм уу харьцангуй гайгүй төвшөнд явж гин гэж ингэж болгоод. Яг уу хоёр зүйл бий. Нэг нь бол усын төсвийн хөрөнгө гэж нэрлэгдээд байдаг. Яг уу усаас төсөв гарах ёстой. Тэгээд нутаг дэвсгэрийн суур судалгаа хийдэг нэг геологийн судалгааны ажил бол зураглал. Тэгээд зэвсгэрийн судалгааны ажлууд байна. Энэ төвшнгөөр бол геологчдын нөгөө шинжлэх ухааных нь чадвар одоо чадвах тэн дээр бол байна. За тэгээд нөгөө тал нь бол одоо хайгуул тийм ээ. Яг одоо улсын эдийн засгийг хөгжүүлэх чиглэсэн. Тэгээд энэ хоёрыг харахад хоёуланд нь бол ер нь бол нэлээд тийм гайгүй юм уу гэж би бол хардаг. Ер нь бол чадвартай болчихсон. Зүгээр харамсалтай нь улсын төсөв бүрэн одоо хийгдэхгүй эсвэл хайгуулын ажил дээр гадны хөрөнгө оруулалт орж ирэхгүй бол нөгөө хамааралтай байдаг өөртөө. Тэр хамаарлаасаа болоод нөгөө эрчин жоохон сул болоод идэг болохоос биш бол яг ажиллах юм бол хүний хувьд бол нөгөө зүйл хангалттай гэж хардаг. Сүүлийн үед ч гэсэн олон залуучууд гадаад боловсрол илүүсэж байгаа. Гадаадын компаниуд ч гэсэн одоо ажиллаж байгаа залуучууд олон байгаа. Сайн ярих юм байхгүй. Би өөрөө хүртэл тэрүүн дээр чинь жишээлбэл хойд Солонгост 2 жил явсан. Тийм Шинжээч нуугуурт 100 бүтэн 2007 онд ажилласан. Казахстанд явсан тийм. Тэгээ бодохоор чинь би хүртэл тэгэл ажил хийгээл тэгээ явж байгаа нэг бодохоор чинь цаагуур чинь зөндөө тэгж явж байгаад 2009 онд хамгийн сүүлд нь бол энэ нааш орж ирсэн. Тэгэхээр бол бас зүгээр ганцхан Монголд биш нөгөө гадаадд хүртэл ажиллах тийм боломж бол нэлээд том нээлттэй байна гэж харагдав. Та бол одоо ер нь эрэл хайгуул тал руугаа, нөөцийн тооцоол тал руугаа илүү мэрэгсэн хүн тий. Тийм болохоор би таны дараагийн асуулт бол ер нь Монгол орн начнал төлөв хайгуул, нөөцийн тооцооны одоо арга гаргачлал гэдэг нь стандарт тий. Энэ хэрхэн олон улсад яг одоо өнөөдрийн байдлыг хөтөн зөвшөөрөгддөг вэ? Одоо маа залуучууд бол одоо бүгд мэдж байгаа да Австралийн Жорг стандарт гэж ярьдаг тий. Канадын 43101 гэж ярьдаг. За мэдээж бидний одоо уламжилт одоо Оросоос авч хэрэглэж байгаа энэ нөөцийн арга гаргал байгаа. Тэгээд ер нь өнөөдөр мэдээж монголчууд өөрсдийнхөө юг ашиглаж байгаа Оросоос авсныгаа. Гэхдээ ер нь цаашд яах ёстой энэ нөөцийн тооцооны стандартыг чи тийм үү тий. Олон улс тэр нь нэмэгдэхийн тулд бид нэр юу хийх ёстой юм? Тийм ээ. Энэ яг уу миний бас гол ингээд сонирхоод ажиллаад тэгээд одоо ч гэсэн ингээд өнөөдөр хүртэл нэг ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгээд энийг ингээд нэг мөр болох асуудал нь энэ Монгол улсад хөрөнгө оруулалт оруулах татахтай. Тэгээд хөрөнгө оруулалтыг нааш нь ялангуяа гадны хөрөнгө оруулалт за тэгээд дотоод ч байсан хамаагүй хөрөнгө оруулалтыг татах. Тэгэхдээ ижлэхэн одоо ойлголтоор нэг төвшөнд ингэж хүрэх ийм нэг асуудал байгаа. Ер нь бол одоо юу гэдгийг зүгээр нөөц гэж юу вэ, баялаг гэж юу вэ гэд одоо ард иргэд хүртэл нэг тэгж шүү дээ. Одоо үндсэн хуульд бас өөрчлөлт орчлоо тий. Ингээд энэ баялагын тухай ойлголт, нөөцийн тухай ойлголт, нөөцийн зэрэглэл, нөөцийн ангиллал, бүлэглэл, ордын бүлэглэл гэдэг ингээд олон ийм нарийн мэргэжлийн ийм нэг
ангилалтай холбоотой юмнууд байгаа. Тэгээ энэ ойлголтыг нэг болгож зэгцэлж явах. Тэгээ Монгол улс ер нь одоо стратегийн ийм төлөвлөлт гаргахад энэ нөөцтэй холбоотой ойлголтууд аюул их орж ирж байгаа. Нөөцийн ангилал гэдэг зүйлтэй яг зэрэгцээд сүүлийн үед нэгдсэн үндэсний байгууллагаас ч гаргаж байгаа. Тэгээд бас газрын төсний салбар дээрч яригддаг энэ бол нөөцийн менежментийн систем гэсэн юм ойлголтыг бас оруулж ирэх юм шаардлага манад байна гэж харддаг. За учир нь бол нөөц бол зөвхөн ангилах гэдэг тийм энэ тийм гэж ангилахаасаа илүү тухайн тэр бүлэгт орсон нөөц бол өөрөө тодорхой юм менежменттэй байх ийм системийн тухай ойлголтыг бол бас дэлхийд дээр нэлээд хэрэглэгдэж ирсэн учраас энийг Монгол улсад бас аль биесээр оруулах шаардлагатай юм уу гэж ингэж харддаг юм аа. Тэгээд яг одоо юу гэдэг нийгмийн төлөвлөгөөт эдийн засаг гэдэг 90-ад оноос өмнөх үеийн энэ үед байсан тэр эдийн засгийн ухагтгуунтай ойлголтууд зах зээлийн эдийн засаг шилжихээрээ арай өөр ойлголт руу шилжих ёстой. Энийг шилжүүлэх гэж нөгөө хуучин тэр ойлголтуудын зөрүү хүмүүсийн тархин дотор бодож байгаа юмнууд бас их нэлээд тийм ялгаатай байна гэж харагдаад байна. Тэгэхээр мэдээж энэ 43.101 NI гэдэг Жорк гэдэг тэгээд ер нь Крискогийн энэ хүрээнд байгаа энэ стандарт гэдэг юм уу кодекс гэдэг юм уу энэ нэртэй энэ ангиллалын юунууд бол ихэнхдээ хөрөнгийн биержд одоо компани гараад хувьцаа босгож мөнгө олох энүүнд зориулагдсан юм тайлагнахад хайгуулын ажлаа тайлагнаад тэгээд мөнгө босгоход зориулагдсан юм бичиг баримтууд байна. Яг анх бол англи хэл дээр хэлцдэг улсуудын хүрээнд бол энийг ерөнхийдөө гаргаад тэгээд яваанд айжим бусад улс орнууд ингээд одоо Монгол мэтийн ингээд улсууд ингээд нэгдэж байна. Энэ дээр бол бас нэлээд одоо ажил болгож олон жил бол энэ дээр яг ажиллаж байгаа. Тэгээд нөөцийн тухай ойлголт бол бас нэлээд тийм мэрэгжлийн шинжтэй гүнзгий ойлголт байгаа. Одоо нэг том юм бол нөөцийн баланс гэж нэг юм байгаа. Тэнцэл гэж нэг санхүүгийн тэнцэл гэдэг шиг энэ хөдөлгөөн хаанаас нь яаж ийх үү, яаж хасч нэмэгдүүлэх үү. Нөгөө талаарч биднээс MRC гэдэг нэг код гаргацсан байгаа. MRC Монголын нөөц тайлагнахын журам бол Монголын хөрөнгийн бирж бол бирж дээр бас Монгол компаниуд өөрийнхөө объектыг одоо хайгуулын тусгааршуулж гэдэг юм уу ингээд одоо объектыг гаргаад тэгээд хөрөнгө босгоход туслах утас ийм бичиг баримтын тэр ингэж олон улсын стандарт нийцүүлж гаргасан ийм ажлууд байна. Энэ бол ер нь бас нэлээд том түлхээс алхам болсон гэж би бол үздэг. Зүгээр энийг гаргахаар тэгээд хэн хийх юм бэ гэдэг асуудал хойноос нь заавал хүн дагчдаг. Ер нь бол хүн дагдаг тэр нь бол нөгөө мэрэгсэн мэрэгчлэлтэн гэдэг асуудал үүсчдэг. Нөгөө зөвлөх мэрэгсэн гэдэг зэрэглэлтэй хүмүүсийн яг тэр нөөцөд итгэх байдал бол тэр хүнд итгэхтэй ижлэх зүйл болоод байгаа байхгүй. Тэгэхээр ёс зүйтэй тийм хүмүүсийг чадварлаг тийм хүмүүсийг бэлтгэх асуудал зүгээр боловсролын бакалавр магистр биш мэрэгчлэлтэн хүн мэрэгсэн байх ёс зүйтэй мэрэгсэн байх энэ асуудлыг гаргаж тавих хэрэгтэй юм а гэд бид бас нэлээд ажилласны хүрээнд энэ геологи ухааны мэрэгжлийн институт гэдэг энэ байгууллага бол суурин тавигдаж гарч ирээд тэгээд ингэ явж байгаа. Зүгээр яг тэр үтсийн зорилгоо бас биелүүлж чадчихна уу юу гэдэг бол бас нэг өөр асуудал байдаг. Ер нь бол ингээд энийг ингээд шатанд нь би бол альва нэг юм цоошин эхлэхээсээ илүү байгаа суурин дээр нь жоохон өөрчлөлтүүдийг хийгээд ингээд явах хэрэгтэй гэж ингэж хараад байдаг байхгүй. Тэгэхээр би энэ институтыг юм уу Монголын мэрэгсэн мэрэгжилтэнгүүд бол өөр өөрийнхөө чиглэлийн дагуу тэр олон улсын түвшинд очиж ажиллах дээр хийж байгаа нэг том алхам л гэж ингэж хараад байдаг. Тий. Яг дотор нь нарийн ярих юм бол одоо нөөцийн одоо ангилал одоо баттай бодтой боломжтой ч гэдэг юм уу ингээл цаашаага нарийн юмнууд оруулаад айгүй их ажлууд би тэгээд энийг өшөө цааш нь хөгжүүлэхээ сая 80 жилийн яваар тэр ашигт малтмын баялаг ордын нөөцийн ангиллыг тухайн төрлийн ашигт малтмалд хэрэглэх аргачлсан зөвлөмж гээд 8 төрлийн ашигт малтмалд гаргацсан байгаа. Тэгээд одоо бол бас энэ 20 онд багтаагаад бас зарим ашигт малтмлыг бол эхлүүлээд ингээд хөгжүүл явуулах санаатай байгаа. Яг тэгэхээр барилгын материалууд байна. Тэр дотор одоо эс хайрга, дайрга, шавар гэх мэтлэн сул эсвэл одоо хатуу барилгын чулуу гэдэг юм уу. За тэгээ шохон чулуу
за хартуулга цайр, молибден гэд манад байгаа мөртлөө арсан зөвлөмж гараагүй ийм юунууд бол хоцрогдсон байна. Ер нь Оросын холбооны улс гэж юм бол аль эртнээс энэ ашигтмалын төрөл болгон дээр аль эртнээс гаргацсан байж хахад манайх бол өөр улсын өөрөөр хэлбэл тийм зааврыг бол туршлагынхаа хувьд зүгээр барай явдаг болохоос биш яг гаргаад тавьсан биш байдгүй байсан. Тэгээд тэрийг л одоо зөвшрүүлэх ажил ингээд явж байгаа. Гэхдээ аюулгүй хугацаа орд юм. Яг үнэндээ бол энийг бараг 10 жил ажиллаж ижил гаргаж штэ. Тэгээ аюул өөр 1-2 жил. Тэгээд дээр нь нөгөө төрийн доктортой байдал нөлөөлцдөг байж байгаа жил 2 жилийн дотор солигдчихоор дараагийн удирдлагуудад зөв ойлголт төрүүлээд нөгөө юм үргэлжлүүлээд явах гэдэг ингээд ажил байдаг учраас хүн өөрийгөө бас бараг золиослоо зориуд ингэж удаан хугацаатай сууж иж урт хугацаа шаардсан чухал алхмуудыг бол хийх хэрэгтэй байна гэж байна. Тийм учраас залуучууд бас яг ижлэх нь ер нь бол аль нэг газар ажил хүн бол одоо би энэ орчин үед бол хэд хэдэн газар хүмүүс олон юм ажил хийж үзэх хэрэгтэй. Гэхдээ тэрийг бол 1 жил ажиллах бол дэндүү бага хугацаа тийм ээ. 1 жил бол ер нь дөнгөж танилцах хугацаа гэж ойлгож байна. Ер нь бол 2-3 жил дор хаяж байж ингээд цаашаа алхмууд явах юм байна гэж ингэж хараад идэв. Зүгээр би бол 10 жил болчиход идэг. Гэхдээ энэ бол арай л удаан юм шиг байгаа. Гэхдээ одоо яг нэгэн төл юм байгаагаас хойш тийм. Ер нь Монголын дээр MRC гэж институтаас гаргасан MRC конкурсаар одоо тайлан бичсэн хүмүүс яг гадаадын зах зээл дээрээс хөрөнгө босгож чадах уу? Тийм нөхцөл нь бүрдсэн үү? За ийм байгаа. MRC кодоор яг өнөөдөр MRC код одоо 15 онд үндсэндээ ингээд гарчаад тэгээд одоо хүртэл яг аль биесээр хэрэглэгдэж эхлэв. Тэгээд энийг бас сэдэдэн шалтгаан нөлөөнүүд байгаа. Гол нь манай одоо санхүүгийн зохицуулах хороо тий өрөнгийн бирж за яг энүүгээр биднээс одоо бирж дээр гарч байгаа компаниг бол энэ одоо юугаар англиар юм уу энэ аргачлаар ингээд хийсэн гэд ингэж хийсэн бол хүлээж авна гэсэн тэр зохицуултууд үйл ажиллагаа нь ингэж бүрэн явахгүй. Тэрнээс болж ингэж би бол харж байгаа. Тэрнээс иш бол яг үндсэн суурь нь бол бүгд бэлэн болсон. Тэгээд яг MRC гарлаа гэхэд MRC-ийн дараа одоо нэг ажлын хэсэг гэдэг энэ бас нэг өөр ажлын хэсэг бол Momval гэдэг нөгөө valuation гэдэг одоо Монголын энэ ашигтмалын одоо нөөц баялагын энэ үнэлгээний нэг асуудал үүдээ. Бас тэрэн дээр суурилсан өөр бичиг баримт. Тэрийг санхүүгийн зохицуулах хорон дээр давхар хийж байгаа. Энэ дээр бас геологууд нэлээд оройтой нэлээд хэдэн геологууд туршлагатай Австралид өссөн сурж исэн ийм усуд бас ажиллаж байгаа. Тэгээд энэ бас ойрын хугацаанд ер нь нэлээд зэгцлэгдэх баг. Тэгэхээр тэр санхүүгийн зохицуулах хороо хөрөнгийн биржтэйгээ тохиролцоод манай компаниуд яг энэ MRC-г авч яаж ажиллах вэ гэдэг нь манай төвшнгөөс жоохон хадаад гарсан байхгүй. Биднээс өөрсдөө хийх юм а хийгээд одоо нөгөө дараагийн шатн дээрээ хүлээгдэж байгаа л гэж ингэж хараад байгаа. Хоёлаа нөөцийн дооцооны талаар ч юм хайгуулын талаар хэлсэн болохоор бас нэг юм асуулт би асууж бодож байна. Саяхан бас ерөнхий сайдаас нэг захирам зарсан лицензийг олгохгүй гэж төр хугацаагаар одоо хаадсан байгаа. Тэгээд ер нь лицензийг ингэж олохдоо зөвхөн хайгуулын лиценз биш одоо эрлийн шатны лиценз, эрэл үнэлгээний шатны лиценз, дараа нь тэрний дараа нь магадгүй хайгуулын лиценз гэж ингэж үе шаттай лицензийн олголт тэр нь өгөгдөж байвал хэр зохимжтой байдгийг тийм систем байдаг. За наад чинь ерөнхийдөө жоохон бодлогын шинжтэй асуудал болж ирж байна тий. Тэгэхээр ийм байна. Тэрнээс өмнө бол зураглалын ажлыг яаж явуулах вэ гэж нэг юм байгаа юм. Яагаад улсын төсвөөс мөнгө гаргаж геологийн зургийн ажлыг хийж гинэ үү? Яагаад гэхээр Монгол улс чинь өөрийнхөө нутаг дэвсгэрээ өөрөө мөнгө гаргаж байгаад яг ингээд баталгаажуулаад ингээд бүх газараа хийх ёстой шүү дээ. Тэгээд ингээд хийхээр миний нэг том боддог зүйл бол уул нь бол энийг нэг тендер мендер тий ийм хин нэг нь тендер гэдэг бол ашиг хийх гэж байгаа байгууллагуудын одоо аж ахуйн нэгж гэдэг юм уу аж ахуйн нэгж угаас ашигын төлөө ажиллаж байгаа. Тэгэхээр тийм тендерт ороод тэр талбайг аваад тэрүүн дээр ажил хийгээд илүү мөнгөний өөрөө гэрмалж штэ. Гэтэл геологийн зураглалын ажил бол уул нь бол цэвэр яг тэр ажилдаа зарцуулах ёстой мөнгө юм шиг харагдаж байгаа. Тэгэхээр тендерт ялаад авна гэдэг бол тэндээс бага зардлаар тэр ажлыг хийгнэ. Тэгэхээр эн чинь бол юу гэдгийг менежмент хийгээд
одоо юу гэдгийг зам барих гэж байгаа бол одоо өдөр шөнөгүй ажилтдаг юм эсвэл техник авч ачлуулад хувь хүн зүгээр цемент зурулах уу техникээр зурвал арай их юм хийх үү гэж гэдэг юм уу нэг иймэрхүү ойлголтоос арай өөр ойлголт юм уу гэж боддог байхгүй. Өөрөөр хэлбэл зураглалын ажлыг цэвэр одоо улсын төрийн байгууллага өөрөө бараг хийгээд ингээ хийх хэрэгтэй байсан юм болоо гэд. Гэхдээ нэгэнт бол манайх одоо бол тендер явж байгаа. Ер нь бол энэ тал дээр нэг хүмүүсийн янз янзын байр суурьуд байдаг. За ингээд тэр ажил дээр объект илэрлээ. Тэ илрэнгүүт нь одоо нөгөө тэр талбайг хөрөнгө оруулагчдад одоо танилцуулах асуудлууд байна. Зүгээр уул нь болдог бол ирлийн талбай гэж нэг одоо газрын төсных бол жишээлбэл ирлийн талбай гэдэг тусдаа гэрээ байгууллаа. Дараа нь хайгуулах гэдэг тэгээд ашиглалт гэдэг ингээ явдаг. Манай энэ хатуу ашиглалмал дээр бол зөвхөн хайгуул ингээд байгаа. Тэгэхээр геологийн энэ нэр томьёон дээр хүртэл аюул том тийм өөрчлөлтүүд оруулчихад байгаа. Хайгуулын талбай гэдэг лиценз авчаад эхний хэдэн жил бол хайгуул хийхгүй байгаа шүү дээ. Яг үндэ ирлийн ажил хийж байгаа. Өөрөөр хэлбэл хайгуул гэдэг бол ирлийн ажил гэдэг нь өөрөө бол гадаргуугийн геологийн судалгааг иж бүрэн хийсэн байхыг ер нь ирлийн ажил. Өөрөөр хэлбэл канап байна, геофизикийн ажил байна, геологийн зураг байна, геохимийн сорилт байна гэд за магадгүй ирлийн шатны төгсгөлд бол цөөхөн тооны цооног өрөмцсөн байхыг зөвшөөрж байгаа. Баталгаажуулах зорилго. Хайгуулын ажил гэдэг бол 100% ерөөсөө гүний судалгаа. Тэгэхээр эрэл хайгуул хоёрын зааг тэрүүгээр ялгарч хахад өнөөдөр хайгуулын лиценз гэдэг өчөж байгаа нь өөрөө ирлийн ажил хийж хахад хайгуулын лиценз гэж хэлчихээр хүмүүсийг энэ бол ирлүү хайгуулуу гэдэг нөгөө салбарын нэр томьёо хүртэл ингээд эвдэгдэж эхэлж байна. Тэгэд эргээ харах юм бол зүгээр олон газрыг эргэлтэнд оруулах, хөрөнгө оруулалтыг хурдан татах гэдэг ингээд төрийн бодлого талаас нь харах юм бол олон аргууд байдаг юм л л дээ. Жишээлбэл том талбай хайгуул дээр өгөх ёстой гэсэн зарчим байна те. Яг тэр тэрнээс хаанаас нэм олох нь мэддэхгүй учраас аль болохоор том талбайгаар өгөөд жил болгон талбайг нь хүчээр тодорхой хувийг нь буцааж авдаг байх систем ч юм уу. Тэгэх юм бол нөгөө хүн чинь бүгдэн дээр нь хурж ажиллах бол юм олсон хэсэг дээр илүү детальны хийж яхад бусад хэсгээс нь хасаад ахаар тэрүүндээ талбайг болохоос юу яагаад одоо зайсхийж хурдах шиг эргэлтэнд ороод нөгөө талбайгаа дараагийн шатанд дахиад одоо өөр юунд нээлттэй өгдөг юм. Ийм хүү систем жишээлбэл Австралид байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр болвол яг лицензний тендерт ингээд уул нь өргөдлөөр өгөх тухай асуудлууд ярьдаг. Зүгээр энэ дээр бол судалгаа юунууд нь байгаад өргөдлөөр өгөх нь зүйтэй гэсэн байр суурь бол байж л байдаг. Манай уулуурхай хөндлөлтөрийн сайд ч гэсэн энэ тал дээр бол бас тийм бол тодорхой үг юу бол хэлж л байсан. Зүгээр одоо бол энэ тодорхой өөр шалтгааны улмаас жилийн хугацаатай бол хайгуулын засаж болох болчихлоо шүү дээ. Энэ бол бас цаана зорилготой зарим зүйлийг зэгцлэнэ гэсэн ийм ойлголт байна гэж ингэж харж байгаа. Тийм тодорхой ажлын хэсэг ажиллаад тэгээд тэрнийхээ үнэлтээс харахад одоо энэ хэвээр нь одоохондоо ингэ явуулж болохгүй нэ. Нэг бол тодорхой хугацаанд ингэж яах тэр хооронд тодорхой зүйлүүдийг зэгцэлчээд ингэ явуулахгүй бол бас болохгүй нэ гэсэн иймэрхүү дүгнэлтүүд гарсан учраас тэгж явж байгаа. За манай подкастын сүүлийн асуулт бол геологч хүний ёс зүй гэж юу юм те? Өөрөөр хэлбэл одоо геологч хүний тэнд байх ёстой тэр мэрэгжлийн ёс зүй юу юм, этик нь юу юм те? Мөн бас та төрийн байгууллагаас олон жил хэлж байгаа төрийн байгууллагын одоо ажилчин хүний хувьд бас ямар ёс зүйтэй байдгийг ёстой юм те? Тий. Тэр нь юу яадаг бах? Зөвлөх инженер ч юм уу мэрэгжлийн инженер авах юм бол мэдээж тодорхой хэмжээнд тангараг өргөдөг. Тий. Тэгэхээр геологч хүний хувьд бол бас ямар ёс зүйтэй хүн өөрөө байх ёстой бас тийм. Яг одоо төрийн албаагч тангараг өргөдөг тий. За тэгээд мэрэгжлийн хүн бол эмч ёс зүй гэдэг ингээд тангараг. Зүгээр ёс зүй геологч хүний ёс зүй. Ер нь зүгээр хүний өөрийнх нь ёс зүй гэж нэг юм байна тий. Геологч байна уу байхгүй байна уу гэдгээс үл хамаарсан ёс зүй. Энэ бол яг Монгол хүний хувьд бол энэ ёс зүй бас их өрмөц байдгийм болов гэж би хардаг байхгүй. Одоо хүний энэ мэдгүй энэ одоо Төв Азид байгаад энэ нутаг дээр энэ байгаль цагуур гэдэг хүмүүс ярьдаг шүү дээ. Огцом өөрчлөгддөг. Энэндээс болоод хүний харилцааны ёс зүй аливаа зүйлд гаргаж байгаа тэр хандлага энэ төр нь бол ёс зүйтэй ёс зүйгүй гэдэг. Одоо ингээд интернетийн сошиалар дээр ингээд янз бүрийн ёс зүйтэй ёс зүйгүй.
Энэ бол бас л арай өрөмц байдаг юм байна гэж би бодлоо. Өөрөөр хэлбэл нэг Европ хүн, за нэг өөр Азийн улсууд, магадгүй энтхэг хүн гэдэг ингээ харах юм бол ингээ улсад нэр нь одоо соёл гэж хэлэхэд болох юм уу нэг юм ёс зүйтэй эсэх тухай асуудлууд ингээ байдаг. Геологч хүний ёс зүй гэж. Зүгээр геологч гэх юм бол тэр мэрэгжлийн ёс зүй гэж нэг юм ярьж шүү дээ, мэрэгжлийн ёс зүй. Мэрэгжлийн ёс зүй гэхээр чинь юу гэж ойлгогдож байна вэ гэхээр одоо судлаач хүний ёс зүй гэдэг бас нэг юм байдаг тийм. Одоо судалгааны ажилдаа бодиттой шударга тийм зүйлийг авч хэрэгжүүлсэн байх ёстой, хүлээцтэй ч гэдэг юм уу. Яг нөгөө судалгааны ажлаа одоо шинжлэх ухааны байгалыг танина гэсэн тэр утгаараа. Тэгэхээр зүгээр ёс зүйн зөрчил гэж юм хаана яаж харагдаад байна уу гэдгээс нь би бол ёс зүй гэдгийг ярмаар байна. Жишээ нь би ерөөсөө мэрэгжлийн зөвлөлийн гишүүн тийм. Бас нэлээдэн жил зөвлөлийн хурал дээр суучлаа. Гэтэл бол дараа нь ингээд нэг компани жишээлбэл хайгуулын ажлын тайлангаа оруулж ирэл нөөцөө ингээд хамгаалаад нөгөөдгийг бүртгэж аваад ингээд за тийшээ тон гэлт баяр болол гараа. Хожим сонсоход бол тэнд өрөмдөөгүй байсан тухай асуудал ч юм уу тий. Шинжилгээний лабораторийн одоо элементийн агуулга одоо дутуу буруу тий. Эсвэл дарцсан эсвэл одоо өсгсөн ч юм уу. Магадгүй тэр компани захирлуудын шахалт нөлөө ч юм уу эсвэл одоо ямар нэгэн байдлаар лиценз хугацаа дуусах гэсэн ч юм. Тэгээд энэ ёс зүй мөн үү? Тэ энэ геологч хүний ёс зүй юм уу? Эсвэл одоо зөвхөн тэр хүний хувь хүний ёс зүй юу? Гэт ингээд юм уусч байгаа. Энэ бол нэг хэрэг. Өөрөөр хэлбэл асуудал үүсэх юм бол тодорхой хэмжээний нэлээд том асуудал үүсээд ингээд явах хэрэгтэй. Нөгөөх нь бол яг цэвэр геолог гэж ярих юм бол жишээлбэл нэг талбай дээр зураглалын ажил хийлээ. За тэгтэл бол биднес тодорхой маршрутанд тодорхой одоо шаардлага хангасан геологийн структур, хувирал одоо юу гэдгийг байрлалын элемент те формац бүрдлээ бүгд ингээд одоо шаардлага хангасан чанартай хийх ёстой зүйлийг бол магадгүй одоо зурцсан ч юм уу те. Эсвэл нэг цэгээс олон дээж авсан ч юм уу бүүмэд те. Тэгэд ийм юмнуудыг харах юм бол нөгөө шинжлэх ухаан, геологийн шинжлэх ухаан гэж яриад байгаа дэлхий яаж үүссэн бэ гэдэг нөгөө юунд хувь нэмэр оруулж байгаа шүү дээ тэр чинь. Одоо хангаан батал гэдэг юм уу, хангаан том одоо бүртэл дээр одоо шал өөр одоо буруу зурглах юм уу, буруу юм гаргах. Яг хөө хэдийгээр нь тэр нэг шууд нөлөө байхгүй ч гэсэн ер нь тэрийг бол жинхэнэ геолог хүний ёс зүйтэй одоо байх ёстой зүйл юм болов уу гэж. Тэр нь бол нэг төдийлөн мэддэг баг. Зүгээр хальт сонсоход бол бас тэгэл зүгээр зурцсан штэ гэдэг юм уу те. Тиймэрхүү юм бол бас зөндөл гэдэг. Нөгөө зураглалын ажил 200 мянган ажил чинь зүгээр 50 мянга болол зүгээр шууд буулгацсан байж штэ гэдэг энэ асуудлыг бол би ёс зүй байна л гэж ингэж хардаг байхгүй. Хээр бас яаж хүнлэг байх ёстой юм нэтрэгээд ингээд ийм аяг олон зүйлүүд байна гэж харж байна. Тэгэхээр бол нөгөө л мэрэгжилтэд дуртай байх, мэрэгжилтэд хайртай байх асуудал гэдэг бол тэр ёс зүй гэдэг зүйлтэй бол ингэж одоо үнэхээр мэрэгжилтэд дуртай бол тэр ёс зүй гэдэг юм бол өөрөө зөксөх юм боломж байна гэж харж байгаа. Зүгээр одоо юу гэдэг төрийн албаагч ёс зүй гэвэл арай өөр тий. Одоо ашигт тусмал газрын сүнсний газар юм уу эсвэл яам дээр мэрэгжлийн хүмүүс ирэхтэн тэр нийтрийг гэдэг нь бол нэг геологийн ёс зүй биш баг. Энэ бол зүгээр хувь хүнтэй холбоотой асуудал. Тэгэхээр хувь хүний ёс зүй, геологийн ёс зүй хоёр гэж яг ялгахад юугаар ялах уу гэдэг бол бас жоохон тиймэрхүү хийж байгаа ажилтай нь уйлдах бол ингэж харж байна л да. Тийм манайхан гайг бах уу би бол бас гайгүй зүгээр энэ ялангуяа хайгуул дээр л илүү их тийм юу үүсдэг юм уу гэж нөгөө эдийн засгийн хөшүүрийг орсноос болж ёс зүйг ингэж эвддэг асуудлууд байна гэж харж. Мөнгө хүн эвдэнэ гэдэг зүйлээр л ёс зүй алддаг л гэж харж байна шүү дээ. За энэ түрээд манай подкаст одоо өндөрлж байна. Тэгээд төрийн үеийн ажлын завсар заагаараа одоо завч хөлөө арган бид нартай одоо ярилцж одоо манай подкастын зочин болж орсон танд баярлалаа. За баярлалаа. Тэгээ та бүхэнд ч гэсэн одоо цаашдаа ажилтны улам их амжилт хүсье. Тэгээд энэ олон хүмүүс бас энэ подкастыг үзэж хардаг бас юм билээ. Зүгээр хүмүүст бас сонирхолтой хэлбэрээр яаж хүргэж болох вэ гэдэг дээр би ч гэсэн бас санаа зовж байна. Та хэдийн цаашдын энэ сонирхолтой одоо үйл ажиллагааг бол дэмжиж гин цааш нь улам их амжилт хүсье. Ингээд дахин одоо энэ ажилд нь бол цаашдаа маш их өрмөц зүйлсийг бол сэтгэж бас хийж байгаарай. Геологчтой оруулж байгаа хувир нэмэр чинь өндөр байна шүү гэж хэлэх байна.
За баярлалаа. Тэгээд хоёлаа бас нэг зүйлийг сая бараг мартаад өнгөрүүлчихсэн ахлаа. Тэгээд манайх хоёр подкастынхаа төгсөлд бас залуучуудаа зориулээд нэг тийм эерэг урайлах ч юм уу, эерэг зөвлөгөө бас өгдөг. Тэгээд энэ нь бас яг манай подкастын бас нэг зорилгын нэг хэсэг. Тэгээд бид нэр подкастаараа залуучдыг сэтэл аваасаа, илүү их ирч хүч аваасаа гэсэн юм зорилготой байдаг болохоор бас хамгийн сүүлд нэг тийм урайлга өгөөд, зөвлөгөө өгөөд тавилаа подкастаа өндөрлүүлье. За би зүгээр яг тодорхой бэлдэж одоо бодсон юм бол байх байна. Монголын геолог бол сайхан одоо гоё түүхтэй. Энэ нь бол ер нь бол залуучууд нь их тийм энэ геологийг авч явах маш сайхан тийм ирээдүйтэй байдаг салбар гэж би хардаг. Тийм учраас энэ салбарт орж ирсэн геологууд залуучуудтай бол түрүүн хэлсэн шиг бол дайчин тийм ээ шудраг дайчин гоё шинийг сэтгэгч тэгээ салбарынхаа төлөө ажилласаа гэж ингэж бодоод та бүхэндээ бол энэ үгээр одоо урам хайрлж байна. Амжилт хүсье гэж хэлье. За баярлалаа. Ты уехала в знойные степи, я ушел на разведку в тайгу. Над тобою лишь солнце палящее светит, надо мною лишь кедры в снегу. А пути далек и долг, и нельзя повернуть назад. Держись, геолог, крепись, геолог, ты ветра и солнца брат.